Талархах самбал түүхэндээ Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Жалзандам бүтгэдийн их хатан Дондог-Дулам, сүүлчийн хатан Гинхэл нарын төрж өссөн өлгийн нутаг, мөн их эзэн Чингис хааны түүхэд хамгаалсан их хаттын өлгийн нутаг. 2011 оны 6 сарын 17-нд Монгол хаттын өргөө маань өндөр үүдээ нээсэн байгаа. Энэ жил бид Монгол хотод 3 дугаар наадмаа аймгийн засаг даргын тамгын газар Баян сумын засаг даргын тамгын газар Эрдэнэ төлөөсөн хорол Монгол хотын өргөөтэйгээ хамтран зохион байгуулахаар ингээд төлөвлөж байгаа. Монгол хаттад 3 дугаар наадам 8 сарын 28, 29 өдрүүдэд Хэнтий аймгийн Баян-Хадарах суманд зохион байгуулагдана. Энэ наадамд эрхэм хүндэт та бүхнийг хүрэлцэн ирж оролцохыг урьж байна.